Хараа ажил нь бүтэхгүй болохоор уугаад ижтэй маргахаараа уураа над руу гаргана. Аам нь жаахан балгана, амлан уухаа багасгана гэж ээж минь аваад залгана, дахиад эрүүлжүүлэхээс гаргана. Аам нь жаахан балгахаар ажил нь бүтэхгүй болохоор уугаад ижтэй маргахаар уураа над руу гаргана. Ангаа тараад хурдхан шиг алхаж арай тулдгийн зүг аам согтуу үдээс хойш орилон над руу үхэж новш алганы ам чүдээ зун амбарын ард нүдэн сун өглөөс ирээ зугтах болоод өөдөөс ирүүл угтах болгон цадгүй өдөр хоёр талхаар зоддог байх нь буруутай болохоор хар дээр цагаан болоо зурна, хайраар дутсан бяцхан зүрх хатуу амьдрал болсон нүх хацар норсон бодит түүх газар унсан ганц хүүг гашуун үнэн галсан сүх. Ангийн хүүхдүүд аавдаа уурлна, архи удаж би хайртай уулна, ажил хийгээд мөнгөтэй болоод авч өгнөө би дуртай хоолыг дахиад уун хүүхдийн мөнгөөр гадаа хонгид хүүтэн өглөөр гаргаад байсан хүүт өглөө энэ дуу түмний сүүлчийн өгнө. Ээж минь хаяа балгана, ингэж тайлан бачимлаа, хамтгүй нэг юм задлана, халамжийн мөнгө ам залгана. Ээж минь хаяа балгахаар эцгийн минь хаяад явсны дараа зөндөө ажиллаад ядархаар зоддог намайг байсан гараа. Ээж минь хаяа балгана, эрүүл байвал би баярлна, үзэн ядан тавилангаа үхээд өгнө гэж айлгана. Ээж минь хаяа балгахаар эцгийн минь хаяад явсны дараа зөндөө ажиллаад ядархаар зоддог намайг байсан гараа. Ээжийг явахаар өглөөнөөс гэрийн ажил төлөө нүс тоглох завгүй хичээл ном хоолоо хичээд хүлээ сун орилон над руу үгээ зам гомдсон сэтгэл нүдээс бон хогийн новшин үлдээсэн зовлон гэж хараа нөөдөөс минь уучаа залхан ирээд ав унвал босгоо чирээд яв унтвал өвдөж сэрээд байгаа урсан нүүр шир хэрүүл дагна усан шүлхийн хоёр тавганд улсын шалгалт баяртайг нь уурлан цаашдаа яандаг нь уучлаарай дандаа л хамтай. Ажил хайж би гэрээс гарна, амралтын өдөр мэдээ зарна, үлдсэн ч өөрөөсөө харамлаж явна, ээжийнхээ эмийг харихтаа авна, бөөрний хавдар ээжийн өвчин бурхнаас гуйсан өдөр шөнөжин эцсийн мөчид бүтэн хүн чинь хоцорсон.